хамгийн сувгт тавтай морил. Өдрийн мэнд төрөй. Өнөөдөр хамгийн амжилттай тайдагдшгүй 5 гэмт хэргийн төвхийг танилцуулъя. Дэлхийд даяар хүн амьны хэрэг зөндөө гардаг. Зарим хэдэн өдөр эсвэл 7 өдрийн дотор баригддаг. Харамсалтай зарим тохиолдолд далуурчин гэмт хэрэгээс мултарч хэзээч баригдаагүй төвхөт байдаг. 5. Жовдин Серон. 2007 оны гэгээн Валентины өдөр Жовдин 39 настай байсан бөгөөд цэцгцэн өвчтэйч ганцаараа амьдарч чадах хэмжээний байсан. Сандиогийн Карлсбад гэрн байдаг ба эцэгхийн өдөр бүр түүнийг хэр байгааг нь харахаар очиж уулздаг байв. Тэр нэгэн орой ердөнгшгэ огноо шалгахаар ирэв. Тэд хаалгыг тогшилт гэрлэн насаалттай байсан ч хэн ч хариулсангүй. Хэд хэдэн удаа хаалгыг нь тогшиж уцруун залхасны дараа аав нь хаалгыг нь эвдлэн дотог шарав. Дотог шороод тэд түүний харанхуй унтлахын өрөөрөө ортол охин нь үл таних хэрэгтэй бэлгийн харьцаанд орж байхыг нь хараад маш их цочирдов. Бухимдсан ч тэднийг эвгүй байдалд оруулчихлаа гэж бодсон аав нь эрэхтэйг хурдан хувцас өмсөөд явахыг хүсэв. Аав ээж хоёр нь зэрэгэлтэй өрөөнд хүлээж байх хооронд тэр хүн хэлсэн ёсоор нь яваад өгөв. Хэдэн минутын дараа эцэгхийн түүнийг өрөөнөөсөө гарч ирэхийг нь хүлээж байв. Жовдиныг олон удаа дуудсан ч гарч ирэхгүй байсан бөгөөд өрөөрөө нь явж ороод ээж аав хоёр нь ухаан алдах шахав. Учир нь Жовдин нүцгэн бас өгсөн байдалтай хэвтэж байв. Түүнийг зодож боомлж алсан байв. Харамсалтай нь аав ээж нь хувцас өмсөөд хурдан явахыг хүссэн залуу нь түүний алуурчин байсан ба алуурчин түүний аав ээж догт харагдалгүй чимээхэн гарч явсан байв. Жовдины биений хөөрөлтөө сарахад хүчээр бэлгийн харьцаанд орсон байсан ба түүний ээж аавынх нь нүдэн дээр хүчиндэж байсныг тэр хоёр ойлгов. Хэргийн газрыг судалж ДНК-гийн нотлох баримт цуглуулан сэжигтэн олох гэж оролцсон ч энэ хэрэг 11 жилийн турш үргэлжлээд олцсонгүй. Эмхтэйг хэн хүчээр хилж хөнөөссөн болохыг хэн ч мэдэхгүй. Олон жилийн турш технологийн дэвшил гарч ирэхин хэрээр мөрдөн байцаагчд сэжигтний ДНК-г янз бүрээр шинжилж үзсэн ч үргэлж мухарталд ороод байв. Гэвч саяхан тэд нууцыг нь тайлах байх гэж найдан фенотипт хандчихэ. Фенотип нь сэжигтнийг ДНК дээр нь үндэслэн ямар дүр төрхтэй байсныг нь дахин бүтээдэг төхөөрөмж юм. Энэ аргаар мөн Golden State-ийн алуурчин баривчилж байсан ба Жовдигийн хэрэг дээр нэгэн боломжит хүн гарч ирэв. Тэр хүн бол Дэвид Мабрито боловч 2011 он тэрээр нас барсан тул түүний ДНК системд нэвтрээгүн тогтоогдсоноор хэргийн эзэн хизээч алдаагүй юм. 4. Terry Beavers. 2016 оны 4 сарын 18-ны өглөө 4 цаг Техас мужийн Midlothian дах Creekside-ийн сүмд фитнесээр хичээллэхэр Terry Beavers буюу Messi ирэв. Түүнийг ирэхэд хэдэн минутын өмнө сүмийн нэг хүнд тусгай хүчний хэрэгсэлтэй ховц өмссөн хүн харагдсан байна. Энэ хүн тухайн үедээ камерт бичигдээгүй ба гартаа алах болон жижиг лоон барьсан байв. Тэр өглөө Месси сүмд ирэхдээ тэр хүнтэй тааралдав. 911 дуудлага ирсэн ч хариу өгөхгүй байсан ба утасны цан галзуу мэт эмхтэн дуу гарсан байна. Месси хатлагаас амьд үлдэж чадаагүй бөгөөд тэрээр толгой болон цээжиндээ олон хутгны шарх авсан тогтогдов. Хүн амьны хэрэг гарснаас хойш 3 жил өнгөрсөн ч өнөө хүртэл хэрэг шийдэгдээгүй ба хяналтын камерын бичлэгүүд ил тод байсан ч цагдаа нар сэжигтэнгийн талаар тодорхой мэдээлэл байхгүй хэвээр байна. Мөрдөн байцаалтын эхний шатанд Миссигийн нөхөр болох брендийг шалгасан ч алслагын үеэр тэрээр хотоос 960 км-ийн зайд загасчлах аялд явж байсан тогтоогдсон байна. Хүмүүс энэ үйл явдлыг хулгай хийх гэж байгаад бүтлгүйтэж хүн алсан явдал гэж үздэгч халдагч хаалгыг онгойлгох гэж оролдоогүй мөн сүмээс юу ч аваагүй байв. Тэр байтугай Миссигийн хуруун дэх алмаацсан хормын бүгжийг нь хүртэл үлдээсэн байв. Хэрвээ хулгай дээрэм хийх гэж байсан бол хамгийн түрүүнд авах зүйл нь түүний бүгж байх хэс нь мэдээж. Бус бичлэгээс тэр хүн эрэгтэй эмэгтэй нь мэддэхгүй байсан ба алуурчин маш өвөрмөц залхаатай байсан гэж тэмдэглэсэн боловч алуурчин хэн байж болох талаар таамаг байхгүй хэвээр байна. Интернет хэрэглэгчид үүнийг үйлцсэн байх магадaltaй сэжигтнэр Brandon Beavers-ийг ярьцгааж байв. Мөн Messi-гийн хатан мэцэг Randy-г сэжиглэж байв. Messi-г алгацсанаас шит хонгийн дараа Randy цэвэрлүүлэхээр цусанд бодогдсон цамц авчирсан ба нохооны гэмтлээс болсон гэж хэлсэн бөгөөд малын эмчч үүнийг нь баталж байв. Гэхдээ Randy-гийн алхаж байна халдагчийн өндөр жинтэй таарч байв. Messi-г нас барсны дараа мөрдөн байцаалтын явцад хосуудын санхүүгийн байдал хүндрэлтэй байсныг олж тогтоосон бөгөөд Messi-г нууц амаргийн харилцаатай байсан гэх мэдээлч тэдэнд ирэв. Харин түүний хатам ав Randy энэ харилцаанаас нь хүүгээс халах гэж аллагыг үлдсэн гэж цагдаа нар утсан байна. Гэвч Randy аллаг олох үед Калифорниад аялж явсан гэж хэлсэн. Одоо хүртэл
хин яах гэж Мессиг алсан тодорхойгүй хэвээр байна. 3. Никол Смит. 1995 оны 6 сарын 7-ны өдөр Атлантагийн баруун өмнөдөд 14 настай Никол Смитийн энгийн нэгэн өдөр эхэлж, эгч болон найзынхаа хамт Дирфилд дотхоноос гараа талхаж байв. Харин Никол номын тайлангаа авчирхаа марцснаа санаж, эгч найз хоёртоо төрүүлээд явж бай гэж хэлээд тайлангаа авахар гэрлүүгээ буцаад яв. Тэрээр замаа товчлох гэж ой дундуур явж байтал гинт нэгэн залуу дайрч толгоор нь хоёр удаа буутсан байна. Тэр авийн хамгаалтын албаныхан бууган дуу сонсоод хэрэг болсон газар руу очисон ч тэнд Николын цогц болон түүний үнэлгэгтэй сургуулийн цүнхийг олсон ба өөр алуурчны ямар ч улмар үлдээгээгүй байна. Олон жилийн дараа буюу 2004 оны 6-р сард өөр нэгэн охин East Point-ос 4.8 км-ийн зайд яг адил зам дээрээс цогц нь олдсон ба 13 настай охиныг чирч ойд аваачаад дараа нь хүчиндэж алсан байна. Гэвч энэ удаа тэрээр цагтаад мэдээлж амжсан ба халтлаг үлдгчийг 20-30 орчим насны ойролцоогоор 1.75 м өндөртэй хар арьстан гэж тодорхойлсон байна. Дунд зэргийн зүстэй үүдэн шүдэн унсан дайрах үедээ алтан хүрээтэй нүдний шил зүүлсэн байсан гэв. Уг хэрэгээс цуглуулсан ДНН нь Никол Смит руу дайрч хөнөөсөн хүнтэй таарч байсан ч одоо хүртэл нэгт сэжигтэн байхгүй хэвээр. Мөн Crime Stoppers Atlanta.org гэх сайтаар дамжуулан өөрийгөө нууцсан байдалтайгаар мэдээлэх боломжтой байдаг юм байна. 2. Candice Hiltz. Candice 11 настайдаа аль хэдийн тооцоо судалгааны ажил хийж байсан маш ухаалаг хүүхэд гэж гайхагддаг байв. Тэрээр ээжтэйгээ Colorado мужийн Canon хотод амьдардаг байв. Гэвч өсөр насандаа Candice жирэмсэн болж Paige хэмээх охин төрүүлв. Нэгэн өдөр Tremont тойргийн шерифийн орлогч Robert гэгчээр James-ийг хайж тэдний гэрт ирэв. Candice-ийн ах James нь гаж донтолтоосоо болж зовж ханалж эцэстээ гэр бүлийнх нь ойд амьдардаг болсон юм. Офицер James-ийг хил зөрчсөн хэргийн талаар асуухыг хүсч байгаагаа хэлв. Асуултын үеэр Candice ээжтэйгээ хоёулаа байсан бөгөөд офицерийн ярианы өнг айс таалагдахгүй байсан учраас эцэст нь тэр хоорондоо хэрэлдэж орилдож эхлэв. Офицер мөн Candice-ийг занлах хэлж баривчлах гэж оролдсон ч харин Candice офицерийн өдөс хотод байрладаг харт тамхины 8 ачтаас доктоо авч байхыг ч харсан. Энэ талаар дарга нар ч би баяртайгаар мэдэгдэн гэж сүрдүүлснээр энэ удаад зүгээр өнгөрөв. Энэ явдлаас хэд хоногийн дараа гэртээ эртэл нохоогоо алга болсныг мэдв. Багц зэрэг гайхаж байсан ч тэд ойд амьдардаг учраас нохоо нь тэнүүчилж яваа эсвэл зэрлэг амьтанд бариулсан байх гэж бодоод өнгөрөв. Candice нохоогоо алга болсон тухай мэдээлэхээр шерифийн офист очисон боловч дахин хэрүүл маргаан тэгтв. Тэр офицертай маргалдсан уу эсвэл тэнд байсан бусад хүмүүстэй муудсан уу гэдг нь тодорхойгүй. Дараа нь 2006 оны 8 сарын 15-нд Candice-ийн ээж Delores ажиллаар гэрээсээ гараад явж байхдаа ямар нэгэн зүйл гэрт нь унтарсныг мэдээд хөршүүд рүүгээ залгаж Candice-ийг шалгахыг хүссэн ч хинч тэднийх рүү очисонгүй. Delores 3 цаг 30 минутын орчим гэртээ ирэхэд ач охин Пейджинхээ өвлөгийг дотроо уйлж хашгирч байхыг нь олж харав. Дараа нь тэр шалаар маш их цус байхыг олж хараад цочирдсан ч Candice-ийг олж харахгүй байв. Тэр Пейджийг авахар өрөөрөө гүйж орсон ч орныхан доор ямар нэг зүйл байхыг олж харав. Ногоо онгийн хүнжил дотор ямар нэгэн зүйл ороосон байхыг хараад Delores онгойлгохтол охиноо өгсөн байхыг нь хараад маш их цочирдов. Охин нүүрэндээ маш олон удаагийн бууны шархтай, толгойг нь баргалт тассан байдалтай орхисон байв. Мөрдөн байцаалтын ажиллагааг өдөрдөн явуулах үүрэг хүлээсэн хоёр офицер нь орлогч Трискол, орлогч Роберт нар байсан бөгөөд Роберт бол Кенттэй муудалцсан цагдаа байлаа. Ар гэрийнхний хэлж буйгаар мөрдөн байцаалтын ажиллагааг маш муу хийсэн ба хэргийн газраас нотлох баримтыг ч авч цуглуулаагүй гэв. Тухайн газрыг тусгаарлаж скотч татаагүй бөгөөд хүмүүс орж гарсаар хэргийн газрыг маш их бохирдуулсан байв. Тэр дайруудаа офицерууд Джеймс болох Кентсийн сэтгцийн өвчтэй ахыг гол сэжигтнээр татаж нотлох харимт хайж байгаагаа мэдэгдэн гэрийн ард байрлах ой мод руу нэгшлэг хийж эхлэв. Гэвч гэр бүлийнхэн Джеймсийг олох гэсэн башир арга гэж үтсэн байна. Харин эрэл хайгуулын үеэр тэдний нохойг олсон ба модонд хүлж дараа нь сүхээр цавчиж алсан байдалтай байв. Кентсийг хөнөөсөн хэргийг бараг тоохоо болж офицерууд Джеймсийг хүчрхийлэл үлдэж байгаагүй бүр буу эзэмшдэггүй ч түүнийг сэжигтнээр тооцсон хэвээр байв. Нэмж дуртахад Candice 3 өөр хүнд буудуулж хэд хэдэн өөр бууны суманд шархтсан нь мөрдөн байцаалтын явцад тодорхой болов. Харин 2017 онд офицер Рик гэхэр
$50 хуучин агуулах худалдаж авсан ба дотор нь цагдаагийн гэрэл, дүрм товц, гимт хэргийн хавц тэрэгт зөвлөвдийг олсон байна. Худалдан авахаасаа өмнө тэр агуулахыг хэн эзэмшдэг болохыг асуухад энэ дид офицер Роберт Додих байсныг мэдв. Рик олсон зүйлийнхаа талаар цагдаат хэлж, түүний хажууд эхнэр нь бичлэг хийв. Офицеруудын хоорондын яриан занлт хэлсэн байдалтай байсан бөгөөд түүнийг агуулах дотор байгаа нотлох баримтуудын талаар хинт ч хэлэхгүй амаа хамгихыг албатаж байв. Робертын гэр бүлийнхэн мөн тэр агуулахыг тэрнээс буцааж авахыг оролдсон ба нотлох баримтын хайрцагнаас тэд Кентсийн нохой хөнөөхт ашигласан сүх мөн цуснд бутагдсан олсыг олсон байна. Мөн цустай оймс Кентсийн цустай цамцыг агуулсан үүргэвч байсан байна. Дараа нь Кэнон хотын гадна хогийн цэгээс Робертын бэлгийн хүчирхийллийн хэрэгт толбогдсон бусад нотлох баримтыг олсон байна. Нотлох баримтыг Колорадогийн мөрдөн байцаагт авчаа авч хадгалсан байна. Тэд Фермонт тойргийн шерифийн хилцсийн зөв бас үлдлийн талаар шалахгүй амлаад өнгөрчээ. Эцэст нь Роберт 2018 он олон нийтийн бүртгэлийг уруулан ашигласан. Хоёр дахь зэрэгтэй албан тушаалын гэмт хэрэг үйлцсэн хэрэгээр шүүхээр шийтгүүлсэн. Түүнээс яагаад нотлох баримтаа хадгалсан юм бэ гэж асуухад ямар ч тайлбаргүй гэж хариулсан байна. Роберт болон бус албан тушаалтнууд энэ хэрэгт холбогдсон эсвэл ядаж эхнээсээ алдаа гаргасан байж магадгүй гэж олон хүн үздэг. Хэдийгээр тэтгэг хүн амины хэрэгт холбосон ч тодорхой нотлох баримт байхгүй учраас Роберт болон дүүргийн цагдаа нарыг огт баримтлаагүй байна. 1. Сиваны аллага. 1976 оны Пентекостийн амралтын өдрөөр Швейцарт жижигхэн байшин 5 хүнийг Винчестер буугаар хэрцгээр буудан хөнөөсөн аймшигт хэрэг гарсан байна. Уг хэрэгт 13 ширхэг сумаар буудсан ба эдгээр сумнуудын 11 нь хохирогчдын толгойд байв. Сүүлийн 2 хүн биеийн рүүгээ буудсан. Амиа алдсан хүмүүс нь 62 настай Элза, түүний 63 настай нөхөр Юджин, 80 настай Юджиний эгч Анна болон түүний 2 хүү болох 52 настай Эммануэл, 49 настай Макс нар байв. Алуурчин зөвхөн Элза болон Юджин хоёрыг алах зорилготой байсан гэж таамаглаж байгаа боловч тент байсан бусд хүмүүсийг олж хараад ихэд цочирдсан байна. Энэ хэргийг 1976 оны 6 сарын 6-нд хажуугаар нь өнгөрч явсан эмэгтэй илрүүлж цагдаа дуудсан байна. Цагдаа нар ирж дөрөн цогцыг байшингаас олсон ба тавтах нь харин хевсэнд ороож динждээр тавьсан байдалтай байв. Маш их байцаалт, мөрдөн байцаалттай ажиллагаа явуулсан ч цагдаа нар сэчгэтэн байж болцгүй хоёрхан зүйлийг илрүүлсэн байна. Эхнийх нь Карл Дөвсер хэмээх хэр байсан бөгөөд 1996 оны намар Дөвсер авахтай эмхтэн байшингийн галт тогооны өрөөнөөс Винчестер маркийн Винта болцсон байна. Энэ буун Карлих байсан бөгөөд богино тартай Италийн Винчестерийн дугуй амил байсан тогтоогдсон байна. Эдгээр хохирчтой хөнөөхт ашигласантай эзэл зевсэг байсан ба Карлинд талаар цагдаад ярьцлага өгөхдөө захаас худалдаж авсан гэж хэлсэн ч цагдаа нар түүнийг сэжгэлсээр байв. Тэд түүнийг хохирчтой холбосон ямар ч шалтгаан нотлох баримтыг олж чадаагүй. Дараа нь хохирчтой хамаатан болох Адальфийн бизнесийн танил Адальф Джон Сигритс байв. Хайнд Плейсер нь Адальф аллахтай холбоотой гэж үзв. Учир нь хэрэг гарахаас 3-7 хоногийн өмнө Адольф түүнээс сум гуйсан байна. Тэр түүнд нэмэлт хүнд сум хэрэгтэй гэж хэлээд өөрөхтэй нэжл буун дээр таарах хэсгийг асуув. Үнийг өөрхөн бэлэг болон авч байгаа гэж хэлсэн ба цагдаа нар түүний орон сууцны нэгжлэг хийхэд түүний байранд олон удаа буудсан байнууд байв. Адольф мөн биеийнхээ өндрөөс болон эмхтэй хүн шиг хоолойноосоо маш хичдэг байсан ба Юджинээс өшөө авахын тулд Дөвсертэй хамтран ажилласан байж магадгүй гэж үздэг. Хэдийгээр түүнийг түр баривчилсан боловч 1980-ад оны дундуур түүнийг сулсны дараа тэрээр нас барсан байна. Дөвсер Адольф хоёр аль алинд нь олон сэжүүр байгаа ч Сиваны аллага нууц хэвээр байна. Тэдний гэмт хэрэгт холбосон шууд нотлох баримт байхгүй учраас одоо хүртэл энэ 5 хүний аллага огт тайлагдаагүй хэвээр байна. Хэрвээ та өөр амтан болон төрөл зүйн тухай сонирхолтой зүйл сонсхийг хүсэж байвал коммент бичээрэй. Мөн лайк дараа, subscribe дараа мартуузай. Баярлалаа.